За. Бүгдээрээ хамтдаа Бурхны үг рүү оръё. Тэгээд тэрнээс өмнө та Бурхны үгийг сонсоход бэлэн байна уу? Тэгээд түрүү магтчихад надад зөвхөн бас санагдчих байсан зүйл нь юу байсан бэ гэхээр өнөөдөр бид нар янз бүрийн нөхцөл байдал тий бид нар янз бүрийн бодол тээж бид нар энэ цуглаанд ирсэн байж болно. Гэхдээ энэ сүм чуулганы тэргүүн бол бид нар бол Бурхан гэж бид нар мэддэг. Тий? Тэгээд Эфес номдор хэлсэн чуулганы дүүрэгчийн дүүрэн байдал нь Бурхны дүүрэн байдал нь сүм чуулганы дээр байд юма гэж. Тэгэхээр манай сүм чуулганы тэргүүн Есүс Христ өнөөдөр өчигдөр өнөөдөрч ирээдүйд ч бас хэвээрээ байна. За биний бас жоохон гинт бас бэлдэх болсон. Тэгээд угны өнөөдөр төлөвлөсөн ёсоор бол би угнаас хуваалцах биш байсан. Ямар ч үгүйсэн маш богино хугацаанд бэлдэ баяраа хэднэр ирж амжихгүй байсан ч гэсэн би тэг бас залбирсан богино хугацаанд бас юуны тухай хуваалцах вэ гэгээд тэг надад санагдсан зүйл нь юу байсан бэ гэхээр эзнээс эмээх тухай би өнөөдөр бас хуваалцана гэсэн. Эзнээс эмээх хүн тухай өнөөдөр бүгд нэг хамтдаа бас суралцаж бас өөртнийхөө зүрх сэтгэлийг бэлдээд тэг эхлээд хамтдаа үгийн цаг руу орохоос өмнө бас товчхон залбирая. Эзэн тань талархы яг одоо та бидний зүрх сэтгэлийг та бэлдэж эзэн та өөрлөлөөг хандуулж эзэн та өөрийн үгнээс ойлголт илчлэл тухаарлыг эзэн та бидний амьдралд өгөөч. Эзэн таны үгээр өөрчлөгдөж эзэн таны үгээр шинээр алхаж өөрлөлтөд амьдрахад эзэн та бидний туслаарай. Эзэн таньд талархан залбирч байна. Аамен. За эзнээс эмээхүүн тухай өнөөдөр би хуваалцсна. Тэгээ эзнээс эмээхүү гэдгийг бид нэр хүмүүс магадгүй янз бүрийн үнцэг, янз бүрийн талбараас магадгүй эзнээс эмээхүү гэж юу вэ гэдгийг хэлж магадгүй юм. Гэхдээ маш энгийнээр зүгээр эзнээс эмээхүү гэж юу вэ гэдгийг хэлвэл эзнээс эмээх гэдэг нь энгийн үгээр хэлвэл шударгыг үлдэж бузар муугаас татгалзах явдал юм аа. Тэг мэдээж эрэг Библиэлд маш олон тий эзнээс эмээж түүнд үйлчилж байсан хүмүүсийн тухай бид нар мэднэ. Бас Библил өнөөдөр бидний амьдрал дээр эзнээс эмээхүүн тухай юу юг хэлж өгд юм бэ гэж өнөөдөр бүгдээрээ бас хамтдаа суралцснаа. Тэгээд маш тодорхой зүйл нь бид нар Бурхан ямар агуу болохыг, Бурхан ямар сүр жавхлантай, Бурхан ямар химжээшгүй бас ариун шударга нэгэн болохыг мэдэх үед бидний дотор Бурханаас эмээх эмээлт төрд юм а. Түүнийг бид нэр өөрснийхөө амьдрал дээр таньж мэдэж түүний ямар хүндэлмээр, ямар бишрмээр, ямар хайрламар Бурхан болохыг мэдэх үед бидний дотор түүнээс эмээх эмээлт бидний амьдралд төрдөг юм а. Тэгээд хамтдаа бүгдээрээ дууслын 96-гийн 4-ыг харъя. Өнөөдөр бас нилээд олон ишлэлийг хамтдаа харна. Тэгэхээр хурдан хурдан эргүүлээд гаргаж ямчихгүй бол тэмдэглэж аваад дараагийн гэртээ арай та бас бичиж авч олноо. Дууслын 96-гийн 4-р ишлэл. Учир нь эзэн агуу бөгөөд агуу ихээр магтагдах нэгэн мөн бүх бурхтаас дээгүүр түүнээс эмээх түн гэж. Тэрүүн энэ дээр би хэлсэн Бурхан ямар агуу болохыг, ямар бурхан бүх бурхтаас илүү дээгүүр оршдог нэг ямар сүр жавхлантай болохыг мэдэх үед бид нэр Бурханаас эмээх эмээлт төрд юм а гэж. Тэгээд сургаалт өгсөн 9-ийн 10 дээр үгж байгаа байх гэхээр эднээс эмээх хүн мэрэгэн ухааны эхлэл гэж. Түүнийг таньж мэдэх нь бэлэг оюун ухаан гэжэлж. Тэгэхээр өнөөдөр бид нар өөрсдийнхөө амьдрал дээр Бурхныг таньж мэдэх үед бид нар Бурханаас Бурхан үнэхээр ямар агуу юм бэ гэж мэдэх үед бид нар түүнээс эмээх эмээлт бидний дотор төрдөг байх нэ. За тэгээд Бурхны үгээр Библиэлдэр маш олон зүйл Бурханаас эмээхийн талаар маш олон зүйлийг дурдсан байна. Тэгээд бүгдээр хамтдаа би сая эхний зүйлийг хэлсэн эхний нэгдүгээр зүйл нь эзнээс эмээхүү гэдэг бол мэрэгэн ухааны эхлэл юм а гэж. Тэг бас сургаалт үгсийн 1:7 дээр та тэмдэглээд авчих. Тэн дээр эзнээс эмээхүүн мэдлэгийн эхлэл юм а гэж бас хэлсэн баг. Тэгэхээр энэ дээр хэдүүл хамтдаа нэг хэсэг хугацаанд тогтъё. Эзнээс эмээхүүн мэрэгэн ухааны эхлэл гэдэг нь юу хэлээд байгаа юм бол? Тэ Бурхан гэж бид нар таньж мэдээж Бурханыг мэдэх үед тэр нь мэрэгэн ухаан гэж Библиэлд хэлсэн. Тэгэхээр Яаков номдэр
бас нэг сонирхолтой зүйл нь хоёр төрлийн мэрэгэн ухааны тухай ярьдаг. Яаков 3 дугаар бүлгийн 13-аас та нар гэртэ очиад бас уншиж болно. Тэгэхээр энэ үеийн мэрэгэн ухаан нь тэ атархал зөтөрхөл бол дээрээс эрэгч мэрэгэн ухаан нь ариун зөвхт тэ цэвэр ариун гэж Яаков номдэр бичсэн байдаг. Тэгэхээр эзнээс эмээхүү мэрэгэн ухааны эхлэл юм бол тэр нь юу вэ гэсэн үг вэ гэхээр бид нэр зөвхтөр амьдрах боломж бидний амьдралд бий болж нэгдэж байна гэсэн. Би Есүс Христийг хүлээж аваад тэгээд яг түүнийг таньж мэдэж яг бурхан ямар агуу юм бэ гэж өөрийнхөө амьдрал дээр мэдэж эхлэх үед би бурхан үнэхээр агуу юм байна аа бас миний нүд нэгдэж байгаа болохыг мэдсэн. Тэгэхээр бид нар бас магадгүй та нар надтай адилхан залбирч исэн бах юу гэж залбирч исэн бэ гэхээр би эзэн минь та надад мэрэгэн ухаан өгөөч гэж би залбирч исэн. За та нар тийг залбирч исэн үү? Бүгдээрээ залбирч исэн бах тий. Тэгэхээр яагаад гэвэл бид нар үнэхээр тийг залбирдаг. Бидний амьдрал дээр бидний ойлгож мэдж ухаарж ямч хаарггүй маш олон зөөсөд байдаг. Мэрэгэн ухааныг залбирдаг. Гэхдээ мэрэгэн ухаан юунаас эхэлдэв гэхээр эзнээс эмээхүүгээс эхэлнэ гэж Библиэл дээр хэлсэн байна гэсэн. Бид нар эзнээс эмээж түүний замаар зөв чудрагаар алхаж эхлэх үед хормоогоос татгалзаж эхлэх үед тэр нь бидний амьдралын хамгийн зөв мэрэгэн ухаан болно гэсэн. Бид нар бүтээгчээ санаж бүтээгчийн үгийн дагуу амьдрах нь энэ бол мэрэгэн ухаан юм аа. За хоёр дахь зүйл нь эзнээс эмээх хүн амийн ундраг юм а гэж. Тэр нь сургаалт өгсөн 14:27 дээр байгаа. Бүгд тэ хамтдаа харъя. За, сургаалт өгсөн 14:27 би уншлаа. Эзнээс эмээх хүн амийн ундраг, үхлийн занганаас инэл зайлуулдаг гэж хэлж. Тэгэхээр бид нэр энэс ахад нэг зүйлийг олж харах нь эзнээс эмээхүү гэдэг нь бол ам юм а гэдгийг бид нар олж харж олж байна гэсэн. Амийн ундраг юм а гэж Библиэлд Бурхныг өөрөө хэлсэн. Энэ зүйл бид нарыг үхлийн занганаас, бидний буруу тэр харанхуй амьдралаас бид нарыг хамгаалж чөдөөлөх зүйл бол энэ зүйл юм а. Өнөөдөр бид нар өөрснийхөө амьдрал дээр Бурхнаас эмээх хэмэл байхгүй байвал хүмүүс ихэвчлэн ямар амьдрал дээр амьдардаг вэ гэхээр өөрийн бодол өөртөө зөв дур зоргоороо нөгөө дунд югдгэлээ дунд цөмгөө дундаа хийгээд яан гэдэг ч хэлээ тийм маягаар хүмүүс маш дур зоргоор амьдрах амьдрал хүмүүсийн хувьд ихсдэг. Ягаад гэвэл тэр хүмүүс эзнээс эмээх хэмэл байхгүй байгаа гэсэн. Харин өнөөдөр бид нар өөрснийгээ шалгах зүйл нь өнөөдөр би эзнээс эмээх хэмэл миний дотор байгаа бол би түүний дагуу зөвийг үлдэж хормоогоос би татгалзаж амьдрах юм байна гэдэг тийм бид нар хүсэл эрмэлзэл тийм зоригтой болно гэсэн. За гурав дахь зүйлийг ахиж хизнес эмээхүү гэдэг нь гурав дахь зүйл нь түүний тушаалуудад баярлаж түүнийг дагах юм а гэж дуулал 112:1-ийг бүгдээрээ хамтдаа харъя. За энэ маш гайхалтай эшлэл байна. Тэгээд тэрний юу гэж байгаа вэ гэхээр эзнийг магтах тун эзнээс эмээдэг тушаалуудад нь ихэд баярлдаг хүн юутай ярилтав вэ? Үр удам нь дэлхийдэр хүчтэй болно. Жигч шударгын хойч үеийнх нь өрөгднө гэж. Энд дэр хэлсэн эзнээс эмээдэг тушаалуудад нь ихэд баярлдаг хүн юутай ярилтав вэ гэж. Өнөөдөр бид нар түүний хуулийг, түүний үгийг сонсохдоо өнөөдөр бид нар баяртай байна. Түүний үг миний амьдралыг өөрчилнө гэсэн тэр баяр хөөр бид нарт байна уу? Тэр баяр хөөр бидний амьдралд байвал бид нар ерөөгцэн хүмүүс байх нэ. Юутай ерөөлтэй вэ гэж Бурхны үгэн дээр хэлсэн. Тэгээ түүнчлэн үр удам нь дэлхийдээр хүчтэй болно гэж. Энэ гайхалтай зүйл биш гэж юу? Түүний үр удам нь дэлхийдээр хүчтэй байх тухай ярьж байгаа. Тэгээд зэг чудрагын хойч үеийнхэн ерөөгднө гэж хэлсэн байна. Тэгээд гурав дахь зүйлийг би ахаад хэлье. Эзнээс эмээхүү гэдэг нь бол түүний тушаалуудад баярлаж түүнийг нь дагах юм аа. Тэгээд Номлогчийн үгс 12:13 дахь ишлэлийг та нар тэмдэглээ тавьчих. Тэн дээр юу гэж байгаа вэ гэхээр эзнээс эмээж түүний тушаалыг дагах тун гэсэн ердөө хоёр үгэлбэр л байна. Эзнээс эмээж түүний тушаалуудыг нь дагах тун гэж Номлогчийн үгс 12:13 дээр та бүхэн тэмдэглээ тавьчихна гэсэн.
Тэгэхээр эзнээс эмээхүү гэдэг нь гурав дахь зүйл нь юу гэхээр бид нар түүний үгийг сонсож баярлаж бас түүнийг дагах юм аа. Өнөөдөр бид нар бурхны үгийг сонсоод бид нар бурхны үгийг дагадгүй бол бурхны үгийг төдийлөн ойшоодгүй бол өнөөдөр магадгүй бид нар эзнээс эмээхүү миний дотор байна уугүй юу гэдгээ бид нар дахин нэг эргэж харах хэрэгтэй болох байха. Тэгээд дөрөвт зүйл нь би эзнээс эмээхүүтэй холбоотой Библиэл дээр байгаа зүйлсийг би түүж судалсан. Тэгээд ерөнхийдөө нэг 7 зүйл байгаа. Тэгээд дөрөвт зүйл нь юу вэ гэхээр сургаалт үсгийн 16-гийн 6 дээр бүгдээр хамтдаа харъя. Сургаалт үсгийн 16-гийн 6 дээр юу гэж байгаа вэ гэхээр Инрэл хайр ба үнэнээр хиллэнц цагааттагдана. Цагаад нь эзнээс эмээвэс ёрмог зайлна. Ёрмогоос зайлна. За энэ дээр онцлог зүйл нь эзнээс эмээвэл бид нэр бутар муугаас зайлуулагдана гэжэлж. Тэгэхээр эзнээс эмээхгүй дөрөвдөх зүйл нь бид нар хорон муугаас хол байх тухай энэ дээр хэлж байгаа. Бид нар өнөөдөр бидний амьдрал дээр ажил, гэр бүл, хичээл бидний байгаа бүхий талбар дээр бид нар муу зүйлсэд гар орох уу орохгүй юу тэ ямар нэгэн харанхуй зүйлсийн нэг хэсэг нь болох уугүй юу гэдэгт бид нарт амьдрал ба сонголт ирдэг гэсэн. Тэр үед үнэхээр миний дотор эзнээс эмээл байвал бид нар юу гэж хэлэх вэ гэхээр үгүй ээ найзаа би энэ зүйлийг хийхгүй гэж хэлэх болно гэсэн. Ягаад гэвэл эзнээс эмээх хүн ёрмоогоос бид нарыг зайлуулна гэж хэлсэн. Энэ гайхалтай зүйл гэж биш гэж үү? Үнэхээр өнөөдөр бид нар хорн муугаас бид нар эзнээс эмээснээр тэр зүйлээс бид нар хол байх боломжтой байх нэ. Тэгээд эзнээс эмээхүн тав дахь зүйл дээр Библиэл дээр бас юу гэж хэлсэн бэ гэхээр ялангуяа түүний хүлээж түүний таньж мэдсэн хүмүүс үг яриандаа юм анхааралтай нэхур ханддаг гэсэн үг. Тэгээд Номлогч үгс 5:2 дээр юу гэж байгаа вэ гэхээр бүгд эрт хамтдаа харчих. Номлогч үгс 5:2 дээр Бурхны оршихууд үг хэлэхэд зүрхчин хилцэнч бас бүү яраг. Учир нь Бурхан Тэнгэрт чи газарт байна. Ийм дүгэ цөөн байлгаа гэж. Өнөөдөр бид нарын дотор Бурханаас эмээх хэмэл байвал бид нар Бурхны орших үед ямар нэгэн сэтгэл хөөрлөөр ямар нэгэн олог хэлхээс бид нар эмээнэ гэсэн үг. Сургаалт үгс дээр хэлдэгтэй үг оншроход нүгэл зайшгүй гэж хэлдэг. Тэгэхээр өнөөдөр бид нар өөрснийхөө хэлж байгаа ярьж байгаа зүйлс дээр бид нар анхааралтай нэхур хандж эхэлдэг гэсэн. Библиэлд хэлсэн эзнээс эмээхүүн бид нари хэл ярианда бас нэхур бас анхааралтай ханддаг болгодог байх нэ. За 6 дахь зүйл нь бас бидний нөхцөл байдалд биднэрт байдаг бас нэг чухал зүйл. Тэр нь юу гэхээр Эзнээс эмээхүнд биднийг чин сэтгэлийн магтаал хүндлэлд хөтөлдөг гэж. Тэгээд түрүүн би үнссэн дуулал 96-гийн 4 дээр юу гэж хэлсэн бэ гэхээр эзэн агуу учраас түнэс эмээвэл зохистэй гэж байсан. Эзэн агуу учраас агуугаар магтагдах зохистэй. Эзэн сүр жавхтантай, эзэн яруу алдартай учраас магтагдах нь зохистэй нэг. Тэгэхээр өнөөдөр бид нар би түрүүн ихэнд хэлсэн бид нар бурхан ямар агуу, ямар сүр жагсаалтантай, ямар ариун, ямар шударга болохыг мэдэх үедээ бид нар эзнээс эмээх сэтгэл төрөх бас түүнийг магтах, магтаалд хүндлэлд бид нар хөтлөгдөж эхэлдэг гэсэн. Бид нар бурханыг магтахдаа, бурханыг хүндлэхдээ бидний дотроос тэр чин сэтгэлийн магтаал хүндлэлд бидний дотроос төрдөг. Эзнээс эмээхүүн бидний дотор байвал бидний дотор Бурхныг магтах чин сэтгэлийн магтаал хүндлэл бидний дотор бий болдог байх нэ. За Библиэлд бас эзнээс эмээхүүн тухай бас бидний амьдралд ямар чухал үр нөлөөтэй болохыг бас нэгэн харуулсан зүйл нь Үлс 9:31 дээр байгаа. Бүгдээр хамтдаа харъя. Үлс 9:31 Тэгээд
7-р зүйл нь эзнээс эмээхүүн бидэнд амар тайвныг өгдөг гэж. Тэгээд Үйлч 9:31 дээр юу гэж хэлсэн бэ гэхээр бүгдээр хамтдаа харъя. Иинхүү бүх Юудэ, Галил, Самар, даяар амар тайван байж чуулган босгон байгуулагдж эзнээс эмээхүү хийгээд ариун сүнсний дэмээр амьдран оширч өссөөр байваа гэж. Энэ үнэхээр гайхалтай зүйлийг хэлж. Юудэ, Галил, Самар нутгаар амар тайван байж ариун сүнсний дэмээр тэд амьдран оширч өсөж байсан тухай ярьж байгаа. Энэ гайхалтай зүйл биш гэж юу? Өнөөдөр бидний амьдралд маш хэрэгтэй нэг зүйл бол ямар ч нөхцөл байдлын дунд амар тайван байх явдал. Өнөөдөр итгэгч бай, итгэгч биш ч бай, маш олон хүмүүс маш олон зүйлсийн төлөө санаа зовж амьдардаг. Тэр маань яачих вэ? Энэ маань яачих вэ? Миний амьдрал гэж нэг болж бүтэхгүй байгаа гэл маш олон зүйлсийн талаар санаа зовж хэлдэг. Харин бидний дотор эзнээс эмээхүү байвал бид нэр тэр нөхцөл байдлын дунд ч гэсэн бид нар амар тайвныг бурхнаас хүлээн авах болно гэж. Тэгээд 7-р зүйл нь эзнээс эмээхүүн бид нарт амар тайвныг өгдөг байх нэ. За, саяны хийсэн 7 зүйлийг бүгдээр хамт иргэн нэг тодруулж би ахиж хэлж өгье. Тэгээд мэдээж хэрэг би ихэнд хэлсэн эзнээс эмээхүү гэдгийг энгийн үгээр зөв тодорхойлж хэлбэл шударгыг үйлдэж хорон муугаас татгалзах явдал юм а гэж хэлсэн. Түүнчлэн бидний дотор их эзнээс эмээхүү хэрхэн төрдөг вэ гэхээр бид нэр бурхныг таньж мэдэх үед түүнийг ямар аагу, ямар сүр жохлонтой, ямар өгөөмөр, ямар хайр нэгүслэр дүүрэн болохыг бид нар мэдэх үед бидний дотор эзнээс эмээхүү өөрийн ирэхгүй бид нар төрж түүнээс эмээж түүний үгийг сонсож түүний замаар алхахыг бид нар сонгох болно гэж. Тэгээд Библиэлд маш олон эзнээс эмээхүүн тухай өгүүлсэн ишлэл багц түүхүүд бас байгаа. Тэг өнөөдөр миний ойлж бэлдсэн зүйл бол энэ 7 зүйл. Тэг ихний 7 зүйлээ саяны 7 зүйлээ бүгдээр хамтдаа иргэн харъя. Тэг ишлэлийн тэмдэглэж аваагүй хүмүүс байвал тэмдэглэж аваарай. Эзнээс нэгт эзнээс эмээхүүн мэрэгэн ухаан, мэрэгэн ухааны эхлэл юм а гэж. Тэгэхээр нэгт эзнээс эмээхүү бол мэрэгэн ухаан. Сургаалт өгсөн 9:10. Сургаалт өгсөн 1:7 дээр эн тухай хэлсэн байна. Хоёр дахь зүйл нь эзнээс эмээхүүн амийн ундраг юм а гэж. Эзнээс эмээхүү бол ам гэдгийг бид нэр дуулал сургаалт өгсөн 14:27-р ишлээс бид нар харж байна. За эзнээс эмээхүүн гурав дахь зүйл нь эзнээс эмээхүүн түүний тушаалуудад баярлаж түүнийг дагах юм а гэж. Дуулал 112:1. Тэгээд түрүүн хэлсэн бид нар эзнээс эмээхүн дөрөвдөгч зүйл нь бид нарыг хорон муугаас бид нарыг холдуулдаг, зайлуулдаг. Тэр нь сургаалт үгсийн 16:6 дээр. Тэгээд тавдугч зүйл нь бид нар бас өөртнийхөө үг яриан дээр нэхур болдог тухай хэлсэн. Тэр нь Номлогчийн үгс 5:2 дугаар ишлэл дээр байгаа. Тэгээд 6 дахь зүйл нь 7-р зүйл нь бидний амьдралд маш чухал зүйл. Эзнээс эмээхүүн бид нарыг чин сэтгэлийн магтаал, хүндэтгэлд хөтөлдөг. Ишлэн төрөн үнсэн дуулын 96:4 дээр байгаа. 7-р зүйл нь эзнээс эмээхүүн бидэнд амар тайвныг өгдөг тухай. Үнс 9:31 дээр сая бид нар хамтдаа олж үнссэн ба. Тэгэхээр эдгээр зүйлүүд бидний амьдрал дээр байна уу гэж бид нар өөрснөөсөө асуух хэрэгтэй. Өнөөдөр бидний дотор, миний дотор эзнээс эмээхүү гэж байна уу? Хэрэв өнөөдөр бид нар эзнээс эмээх хэмээлт бидний дотор байхгүй байвал бид нар бурхны үгэнд мэдээж ирэх орохгүй. Бурхан бидний амьдрал дээр ямар нэгэн үг тий өөрийнхөө санаа зорилгыг хичээж магадгүй. Тэгтэл бид нар юу ч хэлэхгүй гэхээр бурхан наач надад таалагдахгүй байна. Тэгээ өөрийнхөө хүслийн дагуу, өөрийнхөө тааламжийн дагуу бид нар шийдвэр алхамуудыг хийж амьдрах болно гэсэн. Энэ маань эсрэгээрээ маш аюултай гэдгийг бид нар харж олно гэсэн. Эзнээс эмээхүү хорон муугаас зайлуулдаг гэж хэлсэн. Хэрэв өнөөдөр бид нарын дотор эзнээс эмээхүү байхгүй байвал бид нар маш олон тэр хүнд асуудалтай риск ихтэй зүйлсд бид нар орж болно гэсэн үг. Эзнээс эмээхүү байхгүй байвал бид нар бас бурхны хамгаалтанд байх үгүй юу гэдгийг бид нар бас асуух хэрэгтэй. Тэгээд энэ 7 зүйл бидний амьдралд байгаа юу гэдгийг бид нар
та бодох хэрэгтэй, гэртээ яриад бодох хэрэгтэй, одоо ч гэсэн та бодож байх хэрэгтэй. Тэгээд үүний үр дүнд бид нар ямар хэрэгжүүлж, бид нар ямар алхмуудыг бас хийж болох вэ гэхээр бүгдээрээ хамтдаа дэд хууль 4-ийн 10 дугаар ишлэгийг хамтдаа харъя. За дэд хууль 4:10 дээр юу ч байгаа гэхээр санагтун та нарыг хироб ууланд эзэн бурхныхаа өмнө зогсож байх үед эзэн ард түмнийг над руу цуглуул. Би тэдэнд үгээ сонсгоё ингэснээр тэд газар дээр амьдрах бүхий л өдрүүдтэй намайг имийн хүндэтгэхэд сурч түүнийг өр хүүхдүүдтэй зааж сургах юма гэж надад альцсан билээ гэж. Анхэд үншээ. Санагтун та нарыг хороб ууланд эзэн бурхныхаа өмнө зогсож байх үед эзэн ард түмнийг над руу цуглуул. Би тэдэнд үгээ сонсгоё. Ингэснээр тэд газар дээр амьдрах бүхий л өдрүүдтэй намайг имийн хүндэтгэхэд сурч түүнийг өр хүүхдүүдтэй зааж сургах юма гэж надад альцсан юма гэж. Тэгэхээр өнөөдөр бид нар өөрсднийхөө амьдрал дээр бурхнаас эмээхүүд бид нар өөрснөө суралцахаас гадна бид нар өөрснийхөө өр хүүхдүүдэд ч гэсэн бурхнаас эмээх тухай бид нар зааж үгэх хэрэгтэй байх нэ. Тэгээ үүнтэй холбоотой бас нэгэн ишлэл нь юу гэж байгаа вэ гэхээр дэд хууль нэг хуудас эргүүлээд хоёр хуудас эргүүлээд 6-гийн 1 дээр бас байгаа. Йордны гатлан очоод эзэмших газар нутаг дээр та нарыг даагаж мөрдөх тушаал зарилэг шийдвэрүүд энэ бөгөөд үүнийг та нарт зааж сургахыг эзэн бурхан чинь надад тушаасан юм аа. Ингэснээр чи болон чиний хүү, хүүгийн чинь хүү амьдралынхаа бүхэл өдрүүдэд эзэн бурхнаас эмээх бөгөөд миний та нарт тушаах бүх зэрлэг тушаалуудыг даган мөрд тгүүлчи урт наслах болно гэж. 20 дугаар эшлэл нь юу ч хэлсэн бэ гэхээр ингэснээр чи болон чиний хүү, хүүгийн чинь хүү амьдралынхаа бүхэл өдрүүдэд бурхнаас эмээх бөгөөд миний та нарт тушаах бүх зэрлэг тушаалуудыг даган мөрд тгүүлчи урт наслах болно гэж. Тэгэхээр энэ хоёр ишлэл дээр юу гэж байгаа гэхээр бид нар өөртнөө эзнес эмэхүүд суралцахаас гадна чиний хүүгийн хүү ч гэсэн эзнес эмэхүүд суралцах хэрэгтэй юм аа гэж Библиэлд хэлсэн байна. Тэгэхээр өнөөдөр бид нар эзнес эмэхүү миний амьдрал дээр байна уу? Эзнес эмэхүүд дээр би хэрхэн суралцаж болох вэ гэж бид нар өөртнөөсөө асуух хэрэгтэй. Тэгээ ахад нэг зүйл нь бид нар өөрснийхөө амьдрал дээр сурхаас гадна өөрийнхөө хүүхдүүдэд зааж тэр зүйлийг өвлүүлэх хэрэгтэй гэж Бурхны үг өөрөө бидэнд хэлсэн. Тэгээд ахад нэг онцлж ярих зүйл нь эзнес эмээхүүн 7 зүйлийн эхний зүйл нь эзнес эмээхүүн мэрэгэн ухааны эхлэл юм а гэж бид нар хамтдаа өнөөдөр суралцсан. Тэгээд тэрүүн би хэлсэн эзнес эмээхүү гэдэг нь мэрэгэн ухаан гэж хэлсэн. Өнөөдөр бид нар бурхнаас мэрэгэн ухааныг асууж хүн болгон залбирчээсэн. Гэтэл биднээс дээрээс ирэх мэрэгэн ухаан, бурхнаас үүгэх мэрэгэн ухааныг бид нар хүлээн авч түүнийхээ дагуу амьдрах нь чухал. Тэгээд нэг юугаар нэг тийм олон интернетийн тийм сүлжээ мэдээлэлээр нэг тийм үг байсан. Тэр нь юу вэ? Ямар үг байсан бэ гэхээр ухаантай хүмүүсийг таних хэцүү болжээ. Ягаад гэвэл тэд нар бишээ тэнэг хүмүүсийг таних хэцүү болжээ. Ягаад гэвэл тэд нар ухаантай үг их хэлдэг болж гинэ. Тэжлээд ердөөсөө хэлдэг тухай яриад байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар өөрсднийхөө амьдрал дээр мэрэгэн байхыг хүсдэг, мэрэгэн амьдрахыг хүсдэг бол бид нар өнөөдөр эзнээс имэж амьдрах хэрэгтэй гэж. Тэгээд дахиад нэг Эйнштейний нэг хэлсэн зүйл байдаг те. Тэрний үг хэлдэг вэ гэхээр те хязгааргүй нэг хоёр зүйл байгаад байна. Нэг нь дэлхийн ертөнд хязгааргүй, нөгөөх нь хүний тэнэглэл хязгааргүй юм а гэж Эйнштейн тэгээ хэлсэн. Тэснийхаа дараа гэхдээ би эргэлзэж байгаа зүйл маань хорвоо ертөнд хязгааргүй гэдэгт би эргэлздэг гэж. Тэгэхээр нөгөө утгаараа хүний тэнэглэл хязгааргүй гэдгийг Эйнштейн хэлсэн. Тэгэхээр өнөөдөр нэрээ яг Бурхнаас имэх хэмээл бидний амьдрал дээр байхгүй бол бидний тэнэглэл үнэхээр хязгааргүй байх боломжтой. Бид нар үнэхээр дур зоргоор амьдрах амьдрал
бидний боломжтой нээлттэй байна гэсэн. Харин бид нар Бурхны таньж мэдих үед түүнээс имэж амьдрах үед бид нар юу хийж эхэлдэг вэ гэхээр түүний үгийн дагуу бид нар алхаж шударгыг үйлдэж хорн муугаас бид нар татгалзаж эхэлдэг гэсэн. Бидний ямар нэгэн муу ямар нэгэн хорн муугийн зүйлсэд бид нар үгүй ээ би энэ ажилд оролцохгүй гэж бид нар хэлж хамтдаа чаддаг болно гэж. Тэгэхээр бид нэр маш олон 7 хоногийн өмнөөс бидний яригдж байгаа зүйл нь тийм бид нар хэрхэн мэрэгэн ухаантай байх вэ? Бид нар хэрхэн мэрэгэн ухаантай хүн Бурхны үгийг сонсоод хэрэгжүүлдэг тухай бид нар өөрснийхөө амьдрал дээр суралцсан. Тэгэхээр өнөөдөр бид нар мэрэгэн ухаантай байх үгүй маань эзнээс эмээхүүгээс эхлэх гээд байна ах дунараа. Тэр маань тэр мэрэгэн ухаан бол энэ дэлхийн мэрэгэн ухаан биш. Нэг нэгнээсээ илүү дээгүүр байх мэрэгэн ухаан биш. Харин эзний зөв ариун тэр хүндлэл хайраар дүүрэн тэр ухааныг хэлж. Тэгээ бүгдээр хамтдаа тэр ишлэгийг харъя. Тэгээд ерөнхийдөө хэдүүлээ хамтдаа бас дүгнэх болно. Яаков номын 3 дугаар бүлгийг харъя. Би түрүүн дээр дурдаад хэлээгүй явсан. За. Яаков номноос 3 дугаар бүлгийн 13-аас би уншлаа. Та нарын дунд хинчин мэрэгэн агаад ухаалаг вэ? Тэр нь биеэ зүв авч явна. Мэрэгэн ухааны дөлгөөн зангаар үйлсээ харуул. Хэрв зүрхэнд чинь гашуун, атаархал ба хувийн хичээсэн зориг байх аваас бүү бардам. Үнний эсрэг бүү худал ээр. Энэ мэрэгэн ухаан бол дээрээс бууж ирдэг нь биш. Энд дэр хэлсэн те. Энэ мэрэгэн ухаан бол дээрээс бууж ирдэг нь биш. Харин газрын төрөлхийнх бөгөөд төрөлхийнх юм а. Учир нь хаа натаархал ба хувь хичээсэн зориг оршиж байна. Тэнд замбраагүй байдал болоод альва муу муухай юмс байдаг. Харин дээрээс ирэгч мэрэгэн ухаан нэгт ариун тэгээд амар тайван гэж энэ дээр хэлсэн. Дээрээс ирэгч мэрэгэн ухаан нэгт ариун тэгээд амар тайван элдэг уус суурьтай өршөөл ба сайн үр жимсээр дүүрэн гэж. Бид нэг эрүүл дагалтчийн дөрөв зүйл бид нар үр жимстэй байх тухай ярьж байгаа. Тэгээ энэ дээр бас хэлсэн байна. Сайн үр жимсээр дүүрэн ялгарлдгүй хоёр нүур гаргадгүй байжээ гэж. Зөвхт байдлын үр жимс тэдний үр холбоос амар тайвныг бүтээгчээр амар тайвнд таригддаг юм а гэж. Амар тайвнд таригддаг юм а гэж. Тэгэхээр ах дүүнараа үнэхээр бид нар өөртнийхөө амьдрал дээр мэрэгэн байхыг хүсэж байгаа бол өнөөдөр надад эзнээс имэх хэмээлт байна уу? Саяны хилэгдсэн 7 зүйл миний амьдрал дээр байна уу? Би түүний тушаалуудад баярлаж түүний би дагаж байна уу гэж. Би хорон муугаас би зайлж чадаж байна уу? Аль эсвэл би өөрийн үгээ би бас нэхур хинэж бас чадаж байна уу? Зүгээр л нэг найстайгаа маргалдахтаа чи үнэхээр хоосон толгоо усан тэнэг гэж хэлчихэж байна уу? Тэр үгийг хэлэхдээ ч гэсэн бид нэр бодолтой байх ёстой гэж Библиэлд хэлдэг. Тэгээд эзнес эмээхүү бол бас амийн ундраг гэж хэлсэн. Саяны хилэгдсэн энэ мэрэгэн ухаан бид нарт амар тайвныг өгдөг гэж хэлсэн. Тэгээд эзнес эмээхүү 7-р зүйл нь юу вэ? Эзэн бол амар тайвныг өгдөг гэж хэлсэн. Тэгээд энэ бүхэл зүйлийг миний өрөөлөх зүйл нь саяны дэд хуйлаас унссан зүйлийг бид нар өөрснийхөө амьдралтай хамтдаа ах дунараа хэрэгжүүлж амьдрья. Тэр нь юу вэ гэхээр эзнес эмээхүүг бид нар хамтдаа суралцаж өнөөдөр таны дотор эзнес эмээх хэмээлт байхгүй байвал та өөрийгөө шалгаарай. Та залбираарай эзэн танаас эмээхүүг эзэн та надад өгөөрэй гэж. Бид нар өөртнөө суралцаа зогсохгүй өөрийнхөө хүүхдэдэд өөрийнхөө хүүгийнхэн хүүд эзнес эмээхүүг бид нар зааж сургамжлах хэрэгтэй гэж Бурхны үг өөрөө бид нар тэлсэн. Тэгээд та энэ зүйлийг хүсэж байна уу? Та эзнес эмээхүүг сонгохгүй аль эсвэл өөрийн бодол өөртөө зөв гэдэг шийдвэрийг өөртөө тавих уу гэдэг бидний хувьд сонголт байна. Тэгээд би ахиад дүгнэж хэлж өгье. Эзнес эмээхүү гэдэг нь энгийн үгээр товчхондоо хэлэхэд шударгыг үйлдэж
хорон муугаас татгалзах явдал юм а. Энэ бол эзнээс эмээхүү. Эзнээс эмээхүү гэдэг бол мэрэгэн ухааны эхлэл юм а гэж хэлсэн. Бид нар бурхан ямар аа, бурхан ямар сүр жахлантай, шударга, ариун, нэгүсэнгүй, хүч чадалтай, ямар уучлалмар болохыг мэдэх үедээ бид нар өөрийн эрэхгүй түүнээс эмээж, түүний үгэнд дагуу бид нар алхаж эхлэх болно. Тэгээ бүгд нэг хамтдаа залбирая. Тэгээд залбирахдаа яг энэ зүйл миний амьдралд байх болтугай гэж хамтдаа бас магтая. Тэгээ магтаад дараа нь бас дараагийнхан зүйлээр бүгд нэг хамтдаа бас орноо. Тэгээд ялангуяа та яг энэ зүйлийг хүсэж байгаа бол яг байгаа байгаа газараас та эзэнд өөрийгөө өргөж залбираарай. Эзэн миний амьдралд, одоо миний амьдралд та танаас эмээх эмээлтийг өгөөч гэж залбираарай. Тэгээд бүгд нэг хамтдаа босъё. Тэгээд Бурхныг магтая. Төрөө 6 эзнээс эмээхэн 6 дахь зүйл нь юу байна? Тэр нь Бурхныг магтах, чин сэтгэлийн магтаал хүндлэл биднийг хөтлөдөг гэж хэлсэн. Тэгээд бүгд нэг хамтдаа бас Бурхныг чин сэтгэлээс магтаж хүндэлж танаас эмээх хэмээхүүг миний зүрхэнд та суулгаж өгөөч гэж бүгдээр хамтдаа залбираа. Эзэн минь ээ, танд яг одоо бид нар өөрснийгөө өргөн залбирч байна. Эзэн минь танаас эмээх хэмээхүүг эзэн та бидний амьдралд, эзэн та бидний зүрх сэтгэл, эзэн та суулгаж өгөөч. Эзэн минь танаас эмээхүүн мэрэгэн ухааны эхлэл гэж хэлсэн. Эзэн бид нар энэ амьдарч байгаа амьдрал дээр мэрэгэн ухаанаар ухаалагаар амьдрахыг хүсэж байна. Эзэн бас таныг ямар аагүй, ямар химжээшгүй болохыг, ямар сүр жавхлантай болохыг эзэн мэдэн, эзэн танаас эмээх хэмээхүүг эзэн та бидний зүрх сэтгэлд өгөөч. Эзэн байгаа хүний бүрийн дээр эзэн танаас эмээх хэмээхүүг эзэн та өгөөч. Эзэн танаас имэн шударгаар амьдарч, эзэн хорон муугаас хол байж, эзэн танаар ирөөгдөн тэр үр жимстэй амьдралаар амьдрах, тэр амар тайван амьдралаар амьдрах амьдралыг эзэн та өгөөч. Эзэн тандаа талархан залбирч байна. Эзэн танаас имэх имэхүүг эзэн та өгөөч. Бидний хүүхдүүдийн хүүхдүүдэд эзэн та өгөөч. Эзэн та биднийг сургаж, та бидний зүрх сэтгэл энэ зүйлийг өөрөө гэж тань талархан, тань дүргэн залбирч байна.